хоёрын still into you. За, танд бэрх биш ээлтэй гээд аянаас энэ хөөрхөн унагыг бэлэглэж байна. Оо, баярлалаа. За, энэ аян нь болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд илүү ээлтэй орчин, ээлтэй хандлагыг бий болгох зорилготой аян байгаа юм. Нөгөө надад хөгжлийн бэрхшээлтэй зөндөө найзууд байдаг. Тийм болохоор ер нь хүн өөрөөсөө эхлэх нь зөв гэж бодож байна. Хүний хандлагаа өөрчлөөд тий хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй мó зөв бусаар харьцдаг шүү дээ. Тэр хандлагаа эхлээд хүн өөрөө өөрчлөвөл болно. Та яг одоо ямар дуу сонсож байна? Earthquake. Ямар хэнэ? Хэний дуу лээ? Tyler the Creator. Riding around, your love be shaking me up and it's making my heart break. Daisy-гийн Ишэй гэдэг дуу сонсож байна. За, баярлалаа. За, ингээд манайх бэрх биш ээлтэй гээд аянаас энэ хөөрхөн унагыг бэлэглэж байгаа юм шүү. За. За. Бэрх биш ээлтэй аянд нэгдэцгээе. Make tracks, make cash, big facts. I'ma hit that road back in the bands. I'ma drip, drip, got the Gucci on my lens. I really can't complain, a passing lane. Yeah, I'm really number one, you can ask. Энэ бол Телли гэдэг дуу. За, баярлалаа. Хоёр өндөр өсгий. Чи юу мэдэрч байна надаас амьдрал харагдах нь мэдэрч байна уу миний арга ясгүй нөмөртөө байлгаж чаддаггүй. Gang Bang. А биш ээ. Wonderboy-гийн 3 дугаар тун. Аха. За, баярлалаа. Баярлалаа. Тоглолтын тооны харьцаа fucked up яри яри. Хөгжмөөс гурав дахь тоо шууд лав дари өрөө. Залтан я зуратан хүмүүс ям найз кару. Та яг одоо ямар дуу сонсож байна? Дуу сонсоогүй, яг тавих гээд байж. Ямар дуу тавих гэж байгаа юм бол? Лол дээр гардаг enemy гэдэг дуу тавих гэж. Аа, за. Ингээд манайх бэрх биш ээлтэй гээд аянаас энэ хөөрхөн унагыг бэлэглэж байгаа юм шүү. Цор ганц. Хэний дуу Mrs. лээ? Emmy. За, баярлалаа. Би яг энэ дууг л тавьд юм гэж бодож байсан. За, дуугаа хараад үзчихв. Сэгсцагаан богдын Labish гэдэг дуу байдаг. Хүмүүс ингээд хөгжлийн бэрхшээлтэй иргэд гарахад жоохон амар болгож өгвөл зүгээр ах. Тэгэхгүй болвол зарим нэг юм аймар юу хэрнээ их хэрнээ зарим нэг юм аймар юу ч юм уу тий. Тийм айгүй тийм янз бүр байдаг. Тэгээд тэр болгоноос хамаарат хүмүүсийн нөгөө хүмүүс тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэд айгүй хэцүү байд юм шиг санагдсан надаа. За, баярлалаа. Баярлалаа. In love wish. In love, in love, in love wish. Some of them making me better shit, making me dedicate, telling me what is it. The thing is we complicate, fuck with the menaces, I know the mechanics on set. Was never Ultibro-гийн Kamikaze. За, баярлалаа. 24/7 busy миний хүүгүүд busy ди гудамж хичээл зан ABC loser better DJ хин өдөр болгон би хэлгээ систем хамтаа. Та яг одоо ямар дуу сонсож байгаа юм бол? 179 Don't worry. За, баярлалаа. Hey, yeah, нисэх мэдрэмж ямар вэ гэж үү? Хүний шунал дуусахгүй байж магадгүй. Зовлон жаргал байхгүй байсан бол амьдрал утгагүй санагдаж магадгүй. Сережа чи нэг тийм гинэ. За, баярлалаа. Дуугаар суугаад хараад бомэр сэтгэл өгшөөд хамгийн сайхан хараал төмөр зөрөг торгон жилж чадахгүй золттой хэдэн үг сонгол. Солонгос Show Me the Money гэдэг штэ. Тэрний дуунуудаас. Нэрийг хараад хэлээд. А Counting Star гэдэг. За, баярлалаа. Оо, яана баярлалаа. За. Оо, за баярлалаа. Safe in Your Arms. Хэний дуу юм бол? Аа, Жан Ян Йонжу лөө Солонгос. Аха. За, баярлалаа. Зүгээр л нөгөө нэг Voice-ийн дууг сонсож байна. Аха, хэнийх Don't Dream The Battle. Аха. За, баярлалаа. Баярлалаа. За, бэрх биш ээлтэй гээд аянаас энэ унагыг бэлэглэж байгаа юм шүү. Oh, how cute. Зүгээр л яг хүн гэдэг талаас нь хүлээж аваарсай л гэж бодож байна. Аймар нэг тийм хөгжлийн бэрхшээлтэй гэхлээр бүр аймар хүндээр хүлээж аваад байдаг штэ. Тэгэхгүй зүгээр л адилхан л хүн штэ гэд. Зүгээр хамт алхвал зүгээр яг нэг гараанаас эхлээд ч юм. Phil Collins, In the Air Tonight. За, баярлалаа. За, баярлалаа. Чамайг харангуутаа чиний тухай бодсон. Гарын наадахгүйгээ тэрэг гэж би дотроо гойрцон. Чиний хүсдэг залуу Blackpink-ийн Very Savage. За, баярлалаа. Сайн байна уу? Та ямар дуу сонсож байна вэ? Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? It Comes Back to You, Imagine Dragons. За, баярлалаа. Энэ аяны зүгээс танд энэ унагийг бэлэглэж байна. Баярлалаа. Зүгээр л хамгийн энгийн юу гэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэн энгийн хүн хоёр явж болох үс зам байхад л хамгийн энгийн юм болов уу? Би бол тав сэтгэл алдна. За, баярлалаа. Та яг одоо ямар дуу сонсож байна вэ? I'm not okay. Хэний дуу юм бол? Дуусын мэдэхгүй. За, баярлалаа. Энэ Big Thief гэдэг хамтлагийн Little Things ха. Little Things гэдэг дуу сонсож байна. За, баярлалаа. Ингээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд илүү ээлтэй нийгэм болон хандлагыг бий болгохоор ингээд ийм аян явагдаж байгаа. Бэрх биш ээлтэй гэдэг аян. Аа, тий, харсан шүү дээ. Аа, за, танд энэ унагийг бэлэглэж байгаа шүү. Өө, баярлалаа. За, тэгээд та энэ аяны хүрээнд бусдад хандаж хэлэх ч юм уу үг байна уу? Бэрх биш ээлтэй угаасаа нэрнээсээ хүмүүст айгүй ойлгомжтой байгаа байх. Тэгээд угаасаа энэ тусгай хэрэгцээтэй хүмүүс гэж ярьдаг те. Тэр нь зөв болов буруу болов сайн мэдэхгүй. Гэхдээ энэ хүмүүстэйгээ бүгдээрээ хамтдаа сайхан аз жаргалтай байх нийгэм бүтээхийн төлөө хамтдаа хичээцгээе л гэж хэлмээр байна. За, баярлалаа.